Хэлний бодлогын үндэсний зөвлөл. Зоосон дэрх зарим бичээсүүд. Хүндрэлтний түүхийн явцад мөнгө зоос хэмээх зүйл тэдний амьдралын маш чухал хэрэгцээ хэрэглэгдтүуний нэг байсаар ирсэн түүхтэй. Энэ зүйлийн талаар сайн муу олон зүйлийг ярьж хэлж болох боловч түүний хүндрэлтний соёл иргэншилд оруулсан хувь нэмэр тэр дундаа монголчуудын мөнгө зоосны хэрэглээний түүх уламжлалын талаар их хэлмэн нэвтрүүлгийн энэ дугаарыг хүргэж байна. Эрхэм үзэгчдээ хэл бичиг, хэл соёлтой энэ жижигхэн зоос ямар учир сэжмэр холбогддог билээ хэмээн гайхах нь гарцаагүй. Үнэндээ энэ жижигхэн зоос мөнгө гэдэг ямарваа нэг улс орны тусгаар тогтнолын баталгаа болсон хэл хязгаар нутаг хэл соёлоос дутахгүй үн цэнтэй зүйл билээ. За ямар ч гэсэн энэ зоосон дээр бол монголчуудын төр ёсны бэлгэдлийн соёл багтдгаа гэдгийг бид ойлгох ёстой. Нөгөө талаар тухайн манай монголчууд бол одоо их авьяас гард юм учраас олон удаа үсэг бичгээр сольсон. Одоо 13 дугаар зуунд анх эхлээд бид одоо өнөөдрийн манай хэлэд байгаа тэр монгол бичиг. Одоо нуут төвчөний бичсэн тэр монгол бичиг шүү дээ. Бид тэрийг заримдаа худам монгол бичиг ч гэдэг, заримдаа ойгорзон монгол бичиг гэдэг янз бүрээр нэрлдэг бодож өнөөдөр бид ерөнхийдөө монгол бичиг гэд нэрлэж байгаа. Зүгээр одоо монголын нуут төвчөн чинь яг энэ монгол бичгээр бичигдсэн монголын одоо хаадаас гарч ирсэн эжент хүрнээ үеийн одоо хідэн одоо ил хаант уусан ч байна уу, алтан ордны уусан ч байна уу, цагаатай уусан ч байна уу, бүр монгол бичгтэй жоос гаргаж ижээ гэж энэ үед монголчуудын одоо түүх соёлын нэг өв гэдэг энийг талаар нь бас одоо жоос сонирхчд, жоос чуглуулагчдын илүү анхаарлыг татаад байгаа. Ямарваа үндэсний оюуны одоо потенциал гэж ярьдаг те одоо тэгтэй оюуны хүчин чадал соёл иргэншлийн одоо өрүүлсэн хувь нөлөөг нь үнэлж харахад нэг хэмжүүр байгаа. Тэр ямар хэмжүүр вэ гэхдээ зэрэг тухайн үндэсд нь хичнээн төрлийн бичиг үсэг хэрэглэж байсан бэ гэдэг. Тухайн бичиг үсгээс өөрсдөө бичиг үсэг зохиож байсан уу? Өөрийн гэсэн одоо бичиг үсэгтэй юу гэдэг асуудлууд байна. За энэ дээр бол монголчууд бол үнэхээр баялаг. Энэ түүхийг хадгалж үлдсэн чухал одоо таваар бол зоос мөнгө нэмт ялч юм уу? За энэ зоос мөнгө нэмтэн дээр одоо хэрэгт одоо монголчуудын бичиг үсгийн түүхийг хадгалж байгаа. За өнөөгийн байдлаар одоо төрөнд дурдсан тэр Нурлан Гүнзэ Хамит гэдэг хүн бол төр бичгийг өрөөний бичгийг монголчууд Монгол газар нутагт байгуулж гэсэн эртний төрт улсууд зоос мөнгөн тэмдэгтээс тусгсан байна гэдгийг нотолж өгсөн. Тэрийг тайлсан. За тэр Миллер гэж хүн бол Уйгуржин Монгол буюу энэ 13 4-р зууны үеийн Монгол бичгний өвөг одоо Монгол согд маягийн бичгийг эртний төрт улсууд Монгол нутагт байгуулагдсан төрт улсууд бол зоос мөнгөн тэмдэгтээд дээр хэрглэж байсан байна гэдгийг баталж өгсөн. За Бадарч Чин Ямаа гэж одоо манай Монголын нэртэй зоос судлаач доктор хүн бол 13 дугаар зууны үеийн зоос мөнгөн тэмдэгтийн бичиг үсгийг томго судлалыг бол онцгой өндөр түвшинд хүргээд бүгдийг нь тайлаад хоёр ном хэвлүүлсэн байна. Судалгааны бүтээл. За тэгэхээр саяны дурдсан хүмүүсүүдийг хилдэг маань болох гэдэг нь тэдгээр хүмүүс маань хичнээн бичиг үсэг монголчууд одоо түүхэндээ хэрэглэж байсан бэ гэдгийг зоос судлалаас бол харж болно. Зоос мөнгө гэдэг зүйл бас л хүн төрлөختний хөгжлийг дагаад олон янзын үе шатуудыг туулжээ. Эхэн үедээ хүмүүс өөрт хэрэгтэй байгаа зүйлээ бусдаас авахын тулд түүний оронд өөрт байгаа зүйлээ солилцох маягаар наймаалцж байлаа. Бас хүний хөдөлмөрийн хуваарьтай ч холбоотой. Жишээ нь малчин хүн хонио тогоо буудаага, дархан хүн модон анжиса ямаагаар солих зэрэгээр хэрэгцээгээ харилцан хангадаг байна. Анх эхлээд бол хүмүүс одоо таваарыг таваараар нь бараг бараагаар нь сольж исэн одоо нэг сүх нэг хонтой тэнчдэг гэдэг юм уу, нэг килдавс нэг хонтой ч гэдэг юм уу, нэг цай нэг хонтой ч гэдэг юм уу, дээр үед бол ер нь олонхийн улс орон бол бараг бараагаар нь сольчиж байсан. Тэгээд энэ нийгэм түүхийн хөгжил, эдийн засгийн хөгжлийн дагалдаад одоо энэ тавар гэдэг бодис бай болоод өөрөөр хэлбэл бусдын хэрэглэгээнд зориулж үйлдвэрлсэн бүтээгдүүнийг бол тавар гэд нэрлэнэ гэж олон улсын одоо эдийн засгийн нэр томьёо. Энэ таварын гүйлгээ хөгжлийн дагалдаад бол одоо энэ жоос мөнгө одоо адил ус нэртэй тийм ээ. Одоо англиараан конст гэж энэ төр гүйлгээний гатуу мөнгөний хэлцээгээ заримдаа мааныг нь ерөнхийдөө чаасан төгрөгө ерөнхийдөө жаажих нэртэй гэхмэтэр одоо ингээд хөгжиж ирсэн байна. Улмаар энэ маш хөгжсөөр хэрэгцээт эд бараагаа арилжин авч болдог тийм зүйл буюу эквивалент тодорхой газар нутгийн хүрээнд бий болжээ.
Тэр эквивалент нь эртний грек, ром, славянд мал, скандинавын орнуудад арьс, номхон далайн орнуудад үнэт хавч, дун, хятад, абсисинд давс болж байсан бол Монголд нэгэнтээ цай болж байсан түүхтэй. За жоос бол олон талын агуулгатай. Зүгээр манай монгол хэлэнд бол бид жоос гэж ярьж байгаа. Жоос гэдэг нь одоо төмөрлөг металаар хийсэн зүйл нь бид ерөнхийдөө жоос гэж байгаа. Жоос бол дээр үед одоо хүрл алт мөнгө гэх мэт одоо өнөөдөр олон улсын хүмүүсээнд олон жоос байна. Жоос нь дотор нь бас гүйлгэнэ жоос буюу дурсгалын жоос гэж ерөнхийдөө хоёр ангилж байгаа. Энэ зүгээр жоос гэдэг үгийн гарлыг зарим хүмүүс судлаад бол гэтэд хэлнэ. Жоз гэдэг гүйлгэнэ чаасыг дээр үед одоо хэтийн хөвөнд энэ жерман шанч юм уу нэг жижигхэн хүрээ хэмжээнд бас чаасан мөнгө төлбөрийн хэрэгслэр гүйж исэн байх. Энээс нь улраад монголчууд одоо ерөнхийд нь жоос гэж хэлсэн байхаа гэсэн байдалтай байж. Зүгээр монгол хэлэнд бол төгөрг гэж байгаа жоосыг жаасан тийм үү? Мөнгөн төгөрг, мөнгөн жоос, алт мөнгөн төгөрг гэдэг ер нь дээр үед бол олонхи нийтлэг нэр нь төгөрг гэдэг. Эцэгтэй хүмүүс бараа солилцох энхүү төвөгтэй арга барилаас татгалзан оронд нь түүнийг хэлбраар шийтгэхийн тулд үнэт металлуудыг түгээмэл ашиглах боллоо. Төвний дараа эдгээр үнэт металлуудыг тодорхой хэлбэрт оруулан цутгах боллоо. Энэхүү арилжааны шин хэлбэр нь дэлхийн улс орнуудын харилцааг шин төвшөнд аваачин мэдлэг мэдээлэл шин инновацийг бий болгожээ. Монголчууд бол дээр үедээ ялгаагүй өөр улс үндэстэнтэй адилаар мөн л барааг бараагаар нь сольж исэн нэг хон одоо дөрвөн хон нэг бүхэрч юм нэг гадуурч юм гэх мэт нь ерөнхий баримжаагаар сольж ирсэн байна. Гэхдээ одоо 13 дугаар зуун та бүхэн мэдэж байгаа монголчууд одоо Монгол үндэстэн баяндаасан улс үндэстэн боллоо. Их Монгол улс байгуулагдлаа. Ингээд бол одоо монголчууд дэлхийн хэмжээнд үйл ажиллагаа явуулаад эрэгтэй ганж ирэх зөвхөн улс төрийн талаар биш, эдийн засгийн соёлын талаар олон улс орнтой одоо харилцаж ирэхийн дагуу бол 13 дугаар зуунаас эхлээд монголчуудыг өөрөө одоо мөнгөийг бүл үйлдвэрлэж, жутгаж, жоос гэдэг агуулгаар нь хэрэгжилж эхэлсэн байна. Нэвтрүүлгийн эхэнд мөнгөн тэмдэгт гэдэг нь тухайн улс үндэстнийхээ хүчин чадлын бэлэгдэл төдийгүй тусгаар тогтнолын нэгэхэн баталгаа болдог хэмээн өгүүлсэн. Магдгүй дэлхийн аль нэг хэсгийг хамарсан соёл иргэншлийн баталгаач болдог байсан биз. Грек, Ром, хоёр мөрний, ин, өх мөрний соёл иргэншлийн баталгааны нэгэхэн хэсэг нь жоос болдог. Харин монголчууд бид орхон голын хүмүүний нүүдэлчдийн соёл иргэншлийг хөгжүүлж байсны томоохон баталгаач мөн л жоос болдог. Дэлхийн түүхэнд чинь за Тигр, Евфрат мөрний соёл иргэншил гэдэг юм, Инд ганг мөрний соёл иргэншил, Хөх мөрний соёл иргэншил гэдэг ингээд үзэн. За энэ соёл иргэншил чинь мөн юм бол өөрөө бичиг үсгтэй мөн. Өөрийн гэсэн эдийн засгийн соёлын харилцаатай мөн. Тэнд одоо өгж авалцдаг одоо тэр төрийн сүл тэмдгээ хадгалсан онцгой товар уу энэ жоос мөнгө байгаа мó гэдэг. Энийг л ерөөсө орхон бичгийг хадгалсан, орхны хөндөд төвлөсөн хоттой жоос мөнгөнд тэмдэгт байгаа нь бол бие даасан соёл иргэншил мөн юм а гэдэг л харуулчихж байгаа энэ жоос маань. Тэгээ энэ жоос гарснараа ямар очиртой юм бэ гэхээр Торгоны замын бүс нутгт дээр одоо яг оршин тогтнож исэн Ордуу байлаг буюу Уйгурын хамт улсын хотын төөр орчмоос анх олдсон гэсэн мэдээ гарсан байгаа. А Монгол нутгаас тэр жооснууд бол одоо энэ музей шинжлэх ухааны байгууллагуудад хадгалагдж байгаа бах. А Күнза Хамитхан тэр яг тайлсан жоос бол энэ Шинжааны нутгаас олдсон. Тэр жоосн дээр судалгаагаа хийсэн гэсэн үг шүү дээ. Тэгээд тэр жоосны онцлог гэх юм бол одоо жоосны яг одоо сонгодог хэмжээ боёо 2.5 голчтой дугуургийн хэлбэртэй хоёр талдаа бичгтэй тийм жоос байгаа. Тэр бичгэн дээр бол нэг талд нь бол Күнза Хамитх бол тэр од Роддондоо болох тагаан зэрэг тэр гэрэлт од жарг зүлдэс гэж казахар хэлдэг монголчууд болохоор гэрэлт од үүрийн цолн гэдэг Венус гэдэг чинь сугар гариг тий. Сугар гаригийн байна. Тэгээд нар, сар, эрдэнэ алт гэсэн тийм өгнүүд байна. Тэгэхээр тэр өгнүүд нь ямар очиртай вэ гэхдээ зэрэг тухайн үеийн одоо нөгөө соёл иргэншил гэж үздэг байгаа. Уйгурын хаант улсад дэлгэрчсэн шашны утга агуулгыг хадгалсан үг өсөө. Тийм мань ихэнх шашны. 13 дугаар зуун. Энэ зүүн бол та бидний нэрээр хүн төрлөختний түүхэнд овоглогдсон зүүн. Бид дэлхийн улс төр, эдийн засаг, хүн ам, нутаг дэвсгэрийг захирч байсан болохоор сэдэв маань илүү өргөжин. Өрн, дорн, баруун зүүнийг захиран суухдаа монголчууд ч өөрийн гэсэн зоосыг буй болгож,
түүнийг хэсэг хэм бүс нутагт бус бүр дэлхийн хэмжээнд гүйлгээнд оруулж байсны жишээ олон. Монголын нуут төвцөний 279 дугаар жүйлд бол одоо Өгөөдэй хааны тухай тэмдэглэгдсэн. Өгөөдэй хаан бол одоо сан хөмөрг байгуулад одоо Уртуучин, Улаачин, Амуучин гэж байх үед одоо Сүхэс гэсэн жоос хийлгэжсэн байна гэх Сүхэс гэсэн. Тэгвэр энэ Сүхэс гэсэн үгийн тухай бол нарийн тайлбар байхгүй. Ерөнхийдөө ухааны нь бол нэг жилийн мөнгө юм а гэж одоо хэсэгтэй мөнгийг Сүхэс гэдгээ гэж одоо нуут төвцөний тайлбарсан гадна дотны эрдэмтэн тайлбарсан байна. Гэхдээ миний бодгоор тэр Сүхэд гэдэг сүхнээ хэлбэртэй мөнгө гавтгайлаад зутагж исэн учраас тэр жарим ногчилд бол өлгий мөнгө гэж жаримдаа бол сүхс мөнгө гэж нуут тавчанд бол яг сүхс гэсэн нэрээр нь гарч байгаа. Энэ бол 50 лангийн хэмжээтэй буюу 10 лан янз бүрийн одоо тэр нэгч нь адилгүй тийм мөнгөийг зутгуулж одоо тэр сан хөмрөгдө хадгалж исэн шаардлагатай үед бас гүйлгээнд оруулж исэн. Тэгээ эрдэмтний судалгаагаар бол 13 дугаар зуунд одоо хар хорин бол одоо Өгөөдэй хааны үе Чингис хааны ярилгаар их Монгол улсын нийслэл болгосон. Хар хоринд бол жоос хийжсэн тийм одоо мэдээ баримт бол археологийн одоо малтлаг олдвараар бол олдсон байна. Жишээлбэл одоо тэр сүхсээс гадна бас чаасан мөнгө хийжсэн тухай одоо тэр Палааны карбинэ тэмдэглэл, Рубрик намын тэмдэглэлд үлийг тодорхой тэмдэглэсэн одоо нэг алга дарам хертэй тийм чаасан мөнгийг ус гүйлгэнд хэргилжсэн гэдэг талаар. Хувилай хаан цаасан мөнгийг эргэлтэд оруулсан нь хүн төрлөختний түүхэнд шин зүйл байсан төдийгүй мөнгөний бодлогыг цоошнээр хэрэгжүүлэх боломжийг нээсэн үйл явдал байлаа. Үүний дүнд үн ханшин буурдгүй алтан мөнгө, сувд, үнэт эрдний чулууг цаасан мөнгөөр худалдан авах нөхцөл бололцоог бий болгожээ. Ингээд Юань улсын үед бол гол нь одоо цаасан мөнгө гүйлгээнд орсон. Өөрөөр хэлбэл дэлхийн хэмжээнд одоо анх удаа хууль ёсны гүчин түүлдэр ийм одоо цаасан мөнгийг бол одоо Хувилай хааны үед албый ёсоор одоо бүх улсынхаа хэмжээнд цаашлбал одоо өөрийн эжимшид захирж байгаа солонгосч юм уу одоо тэр Лаос, Вьетнам ч юм уу энтгийн нэг хэсэг ч юм уу Ил хаант баруун тийш Ил хаант улс хүртэл ихлээд гүйлгэж байсан. Одоо үүнээс одоо хожим одоохон цаасан мөнгө үүсгэдэг бол одоо суяр болсон гэдэг дэлхийн нийтийн судлаач үздэг. Ер нь одоо Хувилай хааны тогтоож өгсөн тэр цаасан мөнгө бол маш хатуу зарчимтай. Энэ жил гүйлгээнд хэдий хэмжээний цаасан мөнгө хэрэглэнү тэдий хэмжээнийхэн алт мөнгийг өнө санда аваачиж хадгалцгаа тэрнийхээ хэмжээгээр цаасан мөнгийг гүйлгээнд хэрэглэдэг байсан. Тийм учраас тэр өнө цаасан мөнгө одоо Марко Пологийн тэмдэгэл дээр байж байгаа ш маш их үн цантай ард болон хэрэглэх дуртай цаасаа авч өрөө дурын нэг банк юм уу дурын нэг улсын сангаас алт мөнгө авч болдог. Алт мөнгөөрөө эргээ цаасан мөнгө сольж авч болдог. Ийм учраас тэр төмчин өрчтэй байсан маш их үн цантай учраас одоо тэр олон улсын тэр худалдаа таварын хөгжлийг дэмжигдвэл маш их чухал үүрэг гүйтгэсэн гэж үзэж байгаа. Ер нь өнөөдрийн цаасан мөнгөний систем Америкийн ч байна уу, Гэтэж байна уу, том том улс орны цаасан мөнгөний систем, Хувилай хааны тэр цаасан мөнгөний системийг даваагүй. Яг системийн бол нэгэнтэй батлаад өгсөн байхгүй юу? Хэдийн хэмжээний гүйлгэн жарах хэмжээгээр мөнгө үйлдвэр тэрнийхэн баталгаа болж алт мөнгөөм бол одоо сангийн яамн ч юм уу сандаа байрлуулах ёстой. Байсан байх ёстой. Дураараа одоо гараад ивэл оноо мөнгө үнгэдэж таварын үнэ өсөх одоо тэр аюул гарна. Тийм учраас Юань улсын үед нэг 5 удаа цаасан мөнгөийг шинчилсэн байдаг. Энтхийн соёлын академийн ерөнхийлөгч нэр тэрдэмтэн доктор профессор Локиш Чандра Монгол нь эртний бичиг соёлын их гүрэн байсны хувьд хөрш зэрэгэлтэй орнуудад мэдэгтгүүц нөлөө үзүүлж байсныг түүх мартахгүй хэмээн дурсжээ. Тэрээр монголчууд түүхэн данх удаа цаасан мөнгө хэрглэж эхэлсэн нь үн төрлөختний нийгэм эдийн засгийн харилцаанд үндсэн эргэлт гаргасан юм. Алт мөнгө адуу малыг цаасан мөнгөөр солино гэдэг тухайн үедээ гайхалтай хувьсгалт зүйл байлаа хэмээжээ. Хувилай хаан бол бүхэлээ Гятад орны ээжлээ тухайн үеч одоо Монголын эдийн засагч болохыг хөгжчихсэн байсан олон улсын эдийн засаг тавар гүйлгээнээ сольчаавс өргөн болсон гүйлгээнд байгаа хатуу мөнгийг бол цаасан мөнгөөр одоо бид мөнгөнд дэвсгэртэж гэж ярьдаг цаасан мөнгө чи цаасан мөнгөөр сольсон. Хууль ёсны гүйлгээнд орох мөнгө бол цаасан мөнгө байх ёстой. Гэхдээ оноо чолоон тэмдэглэсэн дурслалын мөнгүүд гарч ирсэн гэтэд үсгтэй дөрвөлжин бичгтэй зарим нь одоо жишээлбэл Дайван Түнбог их Монгол улсын нэвтрхэн эрдэн гэдэг хайсан хүлэг хааны үед утгсан жоос бол дөрвөлжин бичгтэй. Хэтэд үсгтэй нэг жоос байдгийг. Гитаран да чотхон бо гэж байгаа. Тэгвэл энэ бол да чо гэдэг нь их Монгол улс гэднэ.
гэсэн үгийн утагчилсан орчууд их Монгол улс гэдгийг тухайн үед даа чао боёо их төрөх сутгатай үгэлдэ их улс тийм үү даа чао гэдэг нь төмбөө гэдэг нь гүйлгэний эрдэн буюу бид өнөөдөр олон хэдэн нэвтрхээ эрдэн гэж орчуулж байгаа. Өөрөөр хэлбэл энэ үгийн утагчлан орчуулбал их Монгол улсын үеийн нэвтрхээ эрдэн гэдэг. Энэ жоос одоо бол их чөөхөн олцсон гэхдээ гүйлгэний жоос гэдэг нь тэр жутхуурын хэм маягийн адилгүй. Адил бас гажир оронд хийж исэн гэдэг шиг хэдийвэр нэг талд нь гэтэд үсэгтэй. Гэтэл нөгөө талд нь өгөөдөө хаанаа жуужаа тамаг байдаг. Бид одоо жуужаа тамаг ингэж яриад идэг ч ярим дэгрээ тамаг гэдэг. Гэтэл тэр бол одоо дээр үед одоо хүмүүгийн одоо археологийн дурслагаас гарсан нэг шагаа байдаг шүү дээ. Одоо 2000 гаруй жин тэн дээр одоо тэр дунд нь наран тамагтай, дээр талд нь гал тамагтай, нэг талд нь одоо тэр жуужаа юм уу? Нэг талд нь одоо сэрэ тамагтай гэх мэт. Тэгвэл ингэж үзвэл энэ бол болон төр улсын бэлэгдэл гэдэг утга нь бол ерөөсөө энэ жоосон дээр ч гэсэн их тодорхой хадгалагдсан байсан. Их Монгол улсын Ил хаан тулс 100 гаруй жил оршин тогтнохдоо хаан төрийг барьсан 17 хааны 12 нь өөрийн зоосон мөнгөнд тэмдгээ Монгол бичгтээ гаргаж байсан түүхтэй. Абга, Ахмад, Аргун, Гахат буюу Эрнчин дөрж Байдухаадын зоосон Монгол бичээстэй бөгөөд тэдгэрийн хэм маяг бичлэг бичээсийн маяг үгсийн бүтц хоорондоо тун төстэй. Энэ зооснууд дээр эртний Монголын тамга тэмдэг бичээсэн тухайн үеийн араб соёлтой хосолсон байх нь байхалтай. 2000-ад оны үеийн тэр жижиг буушин дан гэж одоо нэрлэгдэв. Америкийн нэгдсэн улсаас Афганистанд явуулсан дайны үйл ажиллагааны нөлөөнд тэнд байсан соёлын одоо Афганистан тодорхой хэмжээгээр нээс. Тэгэхээр ард иргэдийн гар дээр байсан сүм хийдэд байсан тэр шашны хатуу бүс нутгад байсан зүйлүүд бол олон нийтэд танигдчих эхэлсэн. Тэгээд Канадын, Австрийн, Английн, Америкийн судлаачдын олол шин шин зооснуудыг гаргаж ирж танилцуулсан л да. Тэр нөлөөгөөр Монголын зоос бол онцгой ахисан эзэнт гүрний юм судалгаа авал. Түүгээрээ бол одоо Монгол бичгтэй зооснууд бол энэ тийм төвлөрийн нийтгдэх тийм янз бүрийн музейнүүдэд хадгалагдж байгаа нээлттэй болох. Өмнө нь одоо ямар учиртай байсан зооснууд вэ? Энэ тийм хадгалагдчихсан зооснууд бол тодорхой болчихсон. Тухайн бүс нутгийн соёл төр нэг нэгний харьцаатайгаар өөрсдийнх нь тамга тэмдэг бичиг үсэг хааны нэр цолоонтуудад гарч ирсэн гэсэн та ихэнх үедээ бол тэгсэн. А эзэнт Ил хаан тулс байгуулагдаад ирэх үед бол Хүлэгүү хааны нар сарн тамгатай тэгээд бусад бичиг нараа бичигтэйгээр холдоод байгаа. Тэгээд түүнээс хойш бол Абга хааны зоосноос эхлээд 9 зоос бол Монгол бичигтэй байгаа. Зоосн дээр бол хааны нэр энэ хааны гэдэг нь хэвлэлтэн дээр гараагүй нэр бэр аргуунууд элдүүлсэн гэдэг энэ чинь нарны наагур шивс нисч байгаа махчин шувуу дүрдэрхтэй. За энэ бол нөгөө хитрхи жижиг нарийн төрөл болохоор одоо шонхор ч юм уу бүргэд ч юм уу тэгж хэлэх боломжгүй. Гэхдээ бол ойлгомжтой шонхор байх магадлал маш өндөр. За энэ мөнгөнд тэмдэгт бол Ил хаан тулсын үеийн дэлдэгцэн мөнгөнд тэмдэгт байна. Ил хаан тулсын үед очоод монголчууд очингуудаал мөнгөнд тэмдэггүйгээр гаргацсан бишээ. Тухайн үе улс бүс нутагт тогтцчихсан хэмжээтэй одоо мөнгөнд тэмдэгтүүд монголчуудыг очихоос өмнө гүйлгэнд орж исэн байна. Тэр төрийн эрх барих хүмүүсэнд солигдоод монголчууд одоо шинэ улсаан байгуулад ирэхэд эхний үедээ бол яг хэмжээ нь хэвээр байна. Одоо 2-3 грамтай. А тэгтээ тэр төрийн хааны нэрийг солиод яг шууд нэг нэгний харьцаатаар ингээд гаргасан байна. Мөнгөнд тэмдэгтүүдээ. Тэгэхээр одоо хамгийн эхлээд бол Ил хаан тулсын түүхийг одоо гүйлгэнд гарсан мөнгөнүүд бол мөнгө хааны тамгатай мөнгө нэмтгдүүд байна. Энэ мөнгө хааны тамгатай мөнгө зоос бол Монгол нутгаас ч олдож байна. Хамгийн их олдж байгаа нь одоогийн Афганистаны нутгаас олдож байгаа. Казан хааны тухайн мэдээнд дөр бол энэ зоос мөнгө нэмтгдэхийн одоо энэ банкны санхүүгийн бодлогын шинтгэл хийсэн байна. Тэгэхээр одоо нөгөө нэг нэгний харьцаатай гэж түрүүн ингэж шууд харилцажсэн бол одоо жишээ нь 2-ыг нэгээр солих ч юм уу 5-ыг ч юм уу тийм 10-тын зооснууд төр гарч ирсэн гэсэн үг л дээ. Хэмжээ нь бол шинт банкны бодлогын хувьд бол нэлээд тэр одоо номинал гэж нэрлсэн үнийн өөрчлөлт эхэлж байгаа. За Газан хааны зоос бол онцлог нь бол одоо энд бол энэ Монголд гарсан үзэсгэлэн дээр тавигдсан зоосны зураг байна. Энийг одоо томруулад өгч Тэнгэрийн хүчин дор Газан дэлдүүлсэн гэсэн тод тодорхой Монгол үчигтэй үлзий тамхтай ийм зоос байдаг. А энэ зоосон дээр их гайхалтай нь доор нь дөрвөлж үсэг байгаа Маказа гэдэг. Энэ доктор Няма бол Мухаммед Газан гэсэн үг гэж тайлсан. Энэ бол тэгэхээр энэ дээр араб бичгтэй тамхтай
Монгол бичгтэй, дөрвөлжин бичгтэй. Чандман тамаг байна, үлзий тамаг байна. Тэгээд энэ асар олон соёлын элементүүдийг өөртөө шингээж хадгалсан баг энэ зоос. Тэгэхээр энэ зоос маань Юангурны үед буюу одоо харилт тэр Илхан тул хоёрын хоорондын харилцаа ямар байсан бэ? Соёлын харилцаа ямар байсан бэ гэдэг энэ дөрвөлжин бичиг байгаагаар шууд харж болно. А тэгэхээр Газан хааны 1310-аад он гэдэг чинь Ян улсын Хайсан Хүлэг хааны үе болж таарж байгаа. Энэ үед бол энэ дөрвөлжин бичгийн хэрэглээ бол эцэнт гүрний хэмжээнд байсан байна гэж шууд ойлгож байна. Зоос мөнгөч гэсэн тухайн орныхоо мандал бууралтай тун холбоотой. Эх Монгол улсаас хойш монголчуудын зоос мөнгөний бодлого алдагдан Зүүн гарын хаан тулсын үед ахин цутгсан боловч удалгүй алга болжээ. Учир нь энэ үеэс эхлэн монголчууд манжийн васаал орн болон хувирсан түүхтэй. Согд маягийн тэр одоо монгол өчгийн үг хэлгэж болоод штэ тий. Төрг улсын үед бол бич тэргээр зоосон дээр тусгсан байгаа. Мөн рууны бичиг гэж үздэг нь орхон бичиг. Орхон бичгийг бол зоосон дээр тусгсан байгаа. За монгол бичиг сонгодог монгол бичгээ 13-4-100-ийн зоосон дээр тусгсан байдаг. За үүнээс одоо Даачо Тумбао буюу одоо тэр Ян улсын үеийн их монгол улсын үеийн зоосон дээр хатад бичгийг бас хэрглэж байгаа. За тэгээд дөрвөлжин бичгийг Ян улсын үед бол түгээмэл хэрглэж байгаа. Цаасан мөнгөн дээр зоосон мөнгөн дээр. За тэгээд үүнээс хойш ч нь болох тагон зэрэг тэр араб бичгүүд бол маш их их монгол улсын үед мөн Илхан тулсын үе Алт ордын улсын үеийн зооснууд дээр бол байж идэг. За тэгээд үүнээс хойш ч нь Галдан зэрэг Цэвэ арууд ингээд Зүүн гарын хаан тулсын үеийн зоосон дээр бас байж байна. Хэсэг бол энэ төр улс сулраад ирэхээр өөрийн мөнгөн тэмдэгт бол гаргах боломжгүй болоод ирж байгаа. Тухайн төрийн хүчийг мөнгөн тэмдэгт нь гаргаж байгаа. Орчин үеийн мөнгөн тэмдэгтэн дээр хиний мөнгөн тэмдэгт хүчтэй байна. Тэр хүний тэр улсын нэрийн хуудас гэж үздэг л дээ. Ер нь цаасан мөнгөн тэмдэгтийг бол тэгэхээр төрийн хүчийг л тэр мөнгө нь гаргаж идэг. 1911 оны үндэсний эрхчлөөний болоод 1921 оны ардын хувьсгалын дараа мөнгө зоосны бодлого эргэн сэргэлээ. Учир нь туурга тусгаар оршин тогтнохын нэгэхэн бэлэгдэл нь өөрийн мөнгөнд тэмдэгт зоос билээ. Түүнээс гадна түүн дээрээ өөрийн улсынхаа албан ёсны хэл бичгээр тоо тайлбар нэр зэргийг өгдөг. Мөн түүнээс гадна мөнгө тэмдэгт зоосноос тухайн орныхоо хэл соёл бичиг үсгийн хөгжлийг өрнө таньж болно. 31 он гэж байгаа. Энэ Монгол улсын 31 он шүү дээ, тийм. Энэ дээр одоо нэг тодорхой бүр нарийн гарах. Бүгүүд найрамдах Монгол ард улс ийн гэдгийн ийгийн зүгээр ийгэр мчсэн ба 31 он гэдэг. Энэ өөрөөр хэлбэл 46 оны Дамдын сургаалын дүрм цохогтхоос өмнө хэвлэгдсэн биз дээ. Тэгэхээр эндээс бичиг үсгийн түүхийг харж болдог зүйл бол энэ. Яас харахгүй зоос цаасан мөнгө мөн. Тийм. Энэ мөн. За эн чинь одоо энэ төр үеийнх нь болох тагаан зэрэг ерөөсө кирилл бичиг байхгүй 39 оных нь ингээд дан монгол бичигтэй очих шиг тийм. За энэ 25 оноос Монголын мөнгө тэмдэгт эхэлж байгаа юм л да. Энэ одоо энэ хөвлөмлөгд нь энэ бол бас 1925 оны мөнгө тэмдэгт. За энэ дээр одоо бас нэгч кирилл бичиг буюу латин үсэг бас байдаггүй. Тийм. Энэ тоон дээр нь болох тагаан зэрэг байдаг. Энэ хүү банкын тэмдэгт цаасыг Монголын худалдаа ба аж үйлдвэрийн банкнаас уул тогтоосон ёсоор мөнгөн төгрөгөөр солимоо. За тэгж юм. Энэ дөрмөө энд дээр тодорхой бичсэн нөгөө. Нэг дараа нь банкын тэмдэгт цаасыг алив зүйлд өгч авалцвас зохимоо. Банкны тэмдэгт цаасыг дуурайлан хуурамчаар үйлдвэс хууль ёсоор цэрдүүлэн шийтгэмэ. Бүгд Найрамд Монгол Ард Улсын 15 дугаар онгоч. Зоос судлаач нарын зөвхөн хобби төдий зүйл биш бөгөөд өөрийн үндэстэн ястны түүх соёлыг хадгалан хамгааж сурталчлан дэлгэрүүлж байдаг хүмүүс юм. Тэдний цуглуулга нь магадгүй хизээ нэгэн цагт та бидэнд юугаарч орлуулж болохгүй өв соёл, түүхийн дурсгал болон үлдэх нь гарцаагүй. Та бидний үүх түүх өв соёл бүхэн ганцын төдий үсэг зураасан дээр оршиж болдог. Түүнийг танин мэдж хойштоо уламжлуулах нь та бидний соёлт хүн төрлөختний өмнө төдийгүй ирээдүйн үр хойчийн өмнө хүлээсэн үүрэг билээ.
Монгол улсын ерөнхийлөгчийн дэргэдэх хэлний бодлогын үндэсний зөвлөлтөд хамтран хүргэдэг их хэлмэн нэвтрүүлэг энэ хурэд өндөрлөж байна.